Мэргэсэн нягтлан бодогчдын институтаас эрхлэн гаргаж байгаа CPA подкастын шинэ дугаар эхлэхэд бэлэн боллоо. Энэ удаагийн дугаарт Гандантэгчэнлин хийдийн дэргэдэх Бурхан шашны их сургуулийн багш, Жавзандам хутагтуийн багш, гэвш доктор Лувсангэнэн хүрэлцэн ирээд байна. Сайхан аварж байна та. Сайхан аварж байна, та сайхан аварж байна. Мэргэсэн нягтлан бодогчдын институтээс гаргаж байгаа энэ подкастад таныг урьсан шалтгаан нь ёс зүй хэмээх энэ том сэдвийн хүрээнд ярилцахаар хувь хүний ёс зүй, ер нь мэргэжлийн ёс зүйн талаар ярилцахаар урьсан юм аа. Тэгэхээр буддын сургаалд ер нь ёс зүйг юу гэж үздэг вэ? Хэрхэн тайлбарладаг вэ? Ер нь буддын сургаал бол ёс зүй гэх одоо өргөн цар хүрээтэй судалдаг л да. Тэгээ ёс зүйн тухай одоо ийм ойлголттой ийм сурхавчгууд, ёс зүйг тайлбарладаг ийм одоо сурхавчгууд бол маш их одоо арвинтай. За мөн дээрэс нь бурхан багшийн одоо өөрийн одоо айлдсан ёс зүйн одоо холбогдолтой сурах бичиг бол одоо бид монгол хэл дээр уламжлагдаад ирсэн энэ Ганжуур дотор байгаа шүү дээ. Бурхан багшийн айлдсан судраг гэж ярьдаг, сутра гэж ярьдаг. За тэнд бол нийтдээ нэг 13 4 одоо бот ийм одоо сургаал байна. Зөвхөн ёс зүй дээр үндэслэж байгаа шүү дээ. За тэгээд түүнийг тайлбарласан одоо Энэтхэгийн эрдэмтэд төвдийн Монголын одоо эрдэмтдийн тайлбар энэ шаштрууд бол одоо тоо томшгүй их олон л доо. Тэгээ энэ одоо ямар одоо учиртай юм бэ? Яагаад одоо энэ ёс зүйн талаар ийм их одоо сургаал номлол тийм ээ? Одоо судар шаштрууд одоо байдаг юм бэ гэхлээр Бурхны одоо сургаалд бол одоо гурван одоо боловсрол тухай ярьдаг. За түүнийг бол гурван суртал гэж хэлдэг л дээ. Тэгээ энэ гурван одоо боловсрол нь ямар одоо боловсрол юм бэ гэхлээр хамгийн нэгдүгээрт нь бол ёс зүйн боловсрол гэж байдаг. За хоёрдугаарт нь бол самади бясалгалын боловсрол, гуравдугаарт нь билгүүний боловсрол гэж. За Бурхны сургаалыг судлаагч хүн бол ийм гурван боловсрол эзэмших ёстой гэж ингэж үздэг. За энэ гурван боловсрол дундаас бол ёс зүйн боловсрол нь бол нөгөө хоёр одоо боловсролыг одоо эзэмших гол суурь нь юм а гэж үздэг. Тэгээ гол одоо суурь нь юм аа. Суурь одоо ойлголт юм. А хэрвээ ёс зүйн боловсрол одоо буюу тийм ээ одоо энэ ёс зүй дээр одоо суурилаагүй болвол тухайн одоо хүн ямар нэгэн одоо бясалгал одоо бүтээлийг одоо хийгээд билгүүнээ одоо хөгжүүлээд одоо байсан гэсэн тийм ээ тэр одоо хүн бол одоо бурхны одоо сургаалаар одоо суралцаад төгс гэгээрье гэсэн тэр одоо зорилготой бол хүрэхгүй гэж үздэг л дээ. За энэ дээр бол юу одоо хэрэгтэй вэ гэхлээр ёс зүйн одоо боловсрол, ёс зүйн одоо мэдлэг одоо чадвар бол суурь одоо болох хэрэгтэй гэдэг. За үүнийг бол одоо бурхан багшийн сургаал, за түүний одоо тайлбар одоо болох Энэтхэгийн одоо эрдэмтдийн сургаал, за ялангуяа одоо бидний сайн мэдэх, монголчуудын сайн мэдэх Богд ламын одоо Бодиморын зэрэг гэж ийм одоо сургаал одоо ийм сурах одоо бичиг байдаг. За үүн дээр бол тодорхой тайлбарласан байгаа. Энэ одоо ёс зүй бол хамгийн одоо суурь одоо ойлголт нь юм аа. Суурь нь юм аа. Бусад одоо хоёр боловсролын суурь нь юм аа гэж ингэж үзсэн байдаг. За тэгэхээр одоо энэнээс одоо харахад бол Бурхны одоо шашны гэдэг юм тийм ээ буддийн сургаалын хамгийн одоо гол үзэж одоо судлах суурь одоо онол гэдэг юм ойлгогдох гэдэг юм тийм ээ энэ нь бол ёс зүй юм байна. За тэгээд одоо бид бол монголчууд одоо Бурхны шашинтан улсууд шүү дээ. Ийм уламжлал соёлтой улсууд. Тэгээд одоо үүгээр ч гэсэн одоо бид одоо харж одоо болно. Яг тэгэхээр бидний өвөг дээдс бол маш их одоо ёс зүйтэй ёс суртахуунтай байсан шүү дээ. Тэгээ энэ яагаад одоо ингэсэн юм бэ гэхлээр энэ одоо Бурхны одоо сургаал дээр одоо суурилсан ийм одоо аж амьдрал тийм ээ ахуй одоо соёлыг одоо бий одоо болгож ирсэн гэдэгтэй бас одоо холбод тайлбарладаг ийм одоо зүйлүүд зөндөө байдаг л да. Тэгвэл монголчууд бид нүүдэллэн амьдарч ирсэн ёс заншил мал аж ахуйгаа авч үлдэхийн тулд цохис дадал буюу ёс зүйг одоо хэрхэн авч үлдэх ёстой гэдэг юм бол оо? Энэ талаар ер нь таны бодол. Тэгэхээр үнэт зүйл гэдэг одоо яг юу юм бэ гэдгийг бол одоо сайн тогтоох хэрэгтэй. Үнэт зүйл гэдэг бол одоо миний бодлоор бол нэг одоо эд таваар ч гэдэг юм уу тийм ээ, эд мөнгө ч гэдэг юм уу, тийм зүйл одоо ерөөсөө одоо биш. Хүний одоо эцсийн хэтийн одоо зорилго бол өөр өөрсдөө амар амгалан тийм ээ, ийм сайн сайхан одоо бий одоо болгох л. Ийм л одоо зорилгын одоо үүднээс би одоо болж байгаа нэг тэр одоо зүйлээ л гэж. Энэ бол ямарваа нэгэн хийсвэр зүйл ч бас байж болно шүү дээ. Тий, янз бүр одоо байж болно. Ер нь бол одоо ёс зүй гэдэг нь амар тайван амьдрахын тулд өөрсдийн баримталж байгаа зөв зүйлээ гэж юм. Тий, одоо хүн гэдэг бол амьтан адгууснаас тэс өөр төрлийн хүн одоо амьтан байхгүй юу. Тэгэхээр өөр байх хэвээр. Тэгэхээр хүний одоо ёс зүй гэдэг бол хамгийн одоо анхан шатны ёс зүй гэдэг бол одоо эх эцгээс одоо төрөөл тэгэл одоо гэрийн одоо хүмүүжил аваад тэгэл сургуульд сураал тэгэл их дээд сургууль төгсөөл тэгэл амьдралд хөл нийлүүлээл ингээд энэ одоо явах одоо энэ юу хаанаас одоо эхлэх юм бэ? Төрмөгсөл эхэлнэ шүү дээ. Төрмөксөл одоо эхлээл тэгэл одоо ямар одоо хүн одоо болох уу гэдгээ одоо өөрөө тодорхойлол тийм ээ. Тэгээ одоо энэ аль нь болдгоо гэдгээ одоо мэдээл ингээл ялгаж салгаал ингээл одоо явна. За тэгэл нийгэмд бол одоо ингээл ямарваа нэгэн тодорхой одоо хэмжээний одоо үүрэг одоо хариуцлага одоо хүлээж одоо ингэж одоо амьдарна. Тэгээ ингээд одоо амьдарч одоо байхад явсдаа буруу одоо юм одоо хийгээд бусдын эрх ашиг хохироод байвал энэ чинь болохгүй шүү дээ тий. Тэгэхээр л одоо ёс зүй одоо бид бол зайлшгүй ярих одоо хэрэгтэй байхгүй юу тий. Хүн зөв явах ёстой, зөв амьдрах хэрэгтэй. Тэгэхийн тулд одоо яах вэ гэхээр ёс зүй одоо байх хэрэгтэй. Ёс зүй одоо бидний тэр зөв амьдрал, амар амгалантай байдлыг л шийдэж өгч байгаа нэг ийм гол тулгуур одоо энэ зүйл болчихоод байгаа байхгүй юу? Тий. Тэгж ойлгож байна. Одоо бид нар бол ингээд нүүдэлчин амьдралаас суурьшмал амьдрал руу ихэнх нь шилжээд байна тий. А тэгэнгүүт бидний одоо хэл соёл одоо өмнө нь бол их баялаг байж л те хэл зүгээр сургаалаар их ингээд намайг жоохон байхад ч гэсэн их ярьдаг байсан л да манай эмээ эмээ. А тэгээд одоо ингээд одоо цагт харахаар тэр ингээд хэлж байгаа зүрх цэцүүгийн хэрэглээ ч гэсэн ингээд багасаад байна л да. А бид нар зүрх цэцүүг тэр хэлэхээр дамжуулж яадаг гэхээр ёс зүйг бас суралцдаг байсан байна л да. Тэгээ хаягаа хадрахгүй. Тэгэхээр хажуу талын айлаасаа бид нар ойрхон хулгай хийж болохгүй л гэсэн үг байсан байна л да. Одоо тэгсэн чинь энэ хэрэглээ багасахын хэрээр бас ингээд сургаж байгаа ёс зүй нь бас багасаад байна уу гэж бас бодогддог байхгүй хааяа. Аа. Тийм, энэ чинь бол гарцаа байхгүй. Тэгээ энэ одоо монголчуудын дунд үүсч одоо бий болсон тийм ёс зүйг одоо хаанаас хэрхэн яаж одоо олж ирсэн бэ гэдэг энийг ингээд судлах юм бол тийм ээ маш өргөн цар хүрээтэй зүйлийг ярьж болох байх л та. Одоо жишээлбэл монголчууд бол одоо үлгэрээр, жишээгээр тийм ээ. За тэгэл ном сурах бичгээр онолоор ёс зүйг одоо ойлгуулж ирсэн юм ариун түүхтэй шүү дээ. Таны түрүүний одоо хэлдэг зөөр цэцэн үг гэднэс гэж шүү дээ. Энэ чинь бол нөгөө жишээд ойлгуулад байгаа байхгүй юу? Жишээгээр. А тэгэхээр жишээгээр ингээ ойлгочихлоор аа ингэж болохгүй юм биш үү? Ингэж болох юм байна гэдэг тэр хүн бол тэр одоо нөгөө зүүрцсэн үг ч гэдэг юм тийм ээ. Тэр үлгэр домог туйл ч гэдэг юм одоо энэ дээрээс л ингэж ойлгоно шүү дээ. Энэ бол монголчуудын маш гүн гүнзгий хөгжсөн соёл байхгүй тий. Тэгээ одоо орчин үед бол одоо монгол хэл одоо хүмүүс их ярьж байна л да. Монгол хэл их одоо ядмаг болж байна. За тэгэл ном товхимол сурах хүчгээс одоо харахлаар л одоо ингэж ингээд тэгээ сүүлийн үеийн би бас нэг судалгаа одоо харж байсан. Монгол хэл бол одоо орчин үед энэ одоо хөгжиж байгаа бидний энэ одоо хэрэглэгдэж байгаа тийм ээ хоорондоо харьцаж байгаа. За тэгээ ном сурах хүчгээр дээр одоо хэлэгдэж байгаа энэ монгол хэл бол юу лээ 5000 орчим үгэн дээр эргэлдэж гин гэлүү. Тийм байсан байх аа. Тий 5000 байсан байх тий. Тэгэхээр чинь монгол хэл бол маш их одоо баялаг хэл байхгүй юу? Тий. Яг тэгэхээр энэ яага баялаг гэдгийг нь одоо маш олон зүйл нотолж болдог байхгүй юу? Тий. Жишээ ганц жишээ одоо хэлэхэд бол өдөөс 2500 жилийн тэртээ бурхан багшийн тийм ээ маш одоо гүн гүнзгий айлдсан сургаалыг монгол хэлэнд орчуулад бидэнд өдий хүртэл таниулаад ирсэн юм одоо тийм ийм соёл хэлтэй тийм түмэн байхгүй юу? Яг л бурханы сургаалыг их хэл дээр одоо ямар нэгэн одоо алдаа мадаггүйгээр тийм ээ үнэн зөв одоо буулгана гэдэг бол маш хэцүү. Яг л тэр бурханы сургаалыг одоо буулгаж байгаа одоо мэттэй боловч яг үнэндээ бурхан багшийн одоо яг дотор одоо бодож ирсэн үзэл санаа зорилгыг буулгах хэрэгтэй байхгүй юу? Тэр хүний үзэл санаа бүх юм бууж явах хэрэгтэй шүү дээ. Тэгээ тэрнийг л одоо бидэнд одоо буулгаад монгол хэлэн дээр одоо орчуулаад ингээд гаргасан ийм одоо өргөн цар хүрээтэй бурханы одоо сургаалыг одоо бүрэн дүүрэн одоо илэрхийлж чадах тийм ээ тийм одоо гүн гүнзгий ийм одоо зүйлийг бол бүрэн дүүрэн илэрхийлж чадах ийм хэлтэй ард байхгүй юу? Тэгэхээр одоо миний бас нэг одоо юу гэдгийг боддог одоо зүйл бол юу гэхээр энэ тал дээр нөгөө судалгаа шинжилгээ одоо хийдэг одоо болвол маш сайн одоо хийгээд за тэгээ энэ зүүр цэцэн үг ч гэдэг юм уу за тэгээ үлгэр домог туйл ч гэдэг юм уу энэ сурах хүчийг тийм ээ эдэнтийн одоо маш их тийм түлхүү одоо хөгжүүлэхэд хөгжүүл анхаарвал. Тий, бид бол одоо монгол хэлнийхээ энэ одоо баялаг, энэ одоо санг бол одоо мэдж авахад монгол хүн бүр бэлэн байж байгаа. Тий. Монгол хүн бүр тэр одоо үгийн утга санаа энэ одоо зүйлүүдийг мэдэхгүй гэж ерөөсөө байхгүй. Бүгдийг мэддэг юм. Тий. Ямар ч тийм одоо эртний тийм хуучин үг хэлэхэд бол ямар нэгэн одоо байдлаар бол сонсоод өнгөрсөн ч гэдэг юм уу, эсвэл тэр тухайн одоо хүнд бол дотн санагддаг ч гэдэг юм уу, тийм ээ. Ийм байдаг л да. Гагцхүү тэр үгний л утга учирыг тайлчихад бол ингээ хэрэглээнд ороод ирэх байхгүй. Ийм л одоо болох хэрэгтэй. За, тэр бол зайлшгүй шаардлагатай. Ёс зүй гэдэг сэдвийг судалж үзэхэд ичих, санаа зовох гэдэг зөв үгнүүд бол байнгын хамт явж ирсэн л да. Таны бас түрүүний тодорхойлсноор ч гэсэн ёс зүй бол тий амар тайван амьдрал юм аа. Тэрний мөрдлөг болсон зарчим юм аа гэж үзэж штэ тий. Тийм, яг амар тайван амьдрал ч гэж шууд гэхгүй, зүгээр амар тайван амьдралын үндэс нь юм аа гэж байна. Үндэс нь юм аа. Тийм, үндэс нь одоо өөрөөр хэлбэл тэр тухайн хүн одоо хэдий чинь ёс зүй одоо гаргана, тийм ээ. Тэдий чинь л амар амгалан байна л гэсэн үг байхгүй тий. Тэрний үр дүнг амсаж байна гэсэн үг байхгүй тий. Тийм, тэгэхээр одоо миний одоо хэлэх гэж байгаа гол санаа бол бид бүгдээрээ одоо амар амгалантай сайн сайхныг хүсэж байгаа шүү дээ, тийм үү? Одоо би бол одоо ийм лам хүн байна, тийм ээ. Та бол одоо нягтлан хүн байна гэж, тийм үү, тийм үү? Өөр өөрсдийн гэсэн одоо эзэмшсэн одоо мэргэжил одоо боловсрол одоо байна. Өөрөөр ингэсэн одоо ийм зам төлөв одоо соёл одоо иймтэй уламжлал одоо барьсан, тийм ээ. Ёс зүйт ийм улсууд байхгүй тий. Тэгэхээр биднүүдийн одоо энэ одоо өнөөдөр одоо ярьж байгаа энэ ёс зүй гэдэг бол бид хоёрын одоо энэ ёс зүй бол хаана очиж нэгдэх юм бэ гэхлээр л одоо хоёулаа л амар амгалантай байх тэр юун дээр очиж л нэгдэх байхгүй. Тийм учраас хүн бүр л ёс зүйг л одоо эрхэмлэж явах юм бол аргах нь одоо цаад одоо үр дүн нь бол амар амгалантай байдаг юм байна гэдгийг л тий. Тий, бурхны одоо сургаал яг тэгж үздэг байхгүй. Одоогийн нийгэм чинь хүн бүр л нэг сайн хүн болох гал хичээдэг болж л тэ. Гэхдээ тэр нь нөгөө хэлбэр төдий бас байх шиг байна л да. Тэрний хувьд те одоо Facebook дээр тавьдаг постороо ч юм уу те ингээд сайн хүн одоо нөгөө хэлдэг штэ. Нэг хүн тусалчаал нөгөө хүүхдүүдийн зургийг Facebook-д нийтэлждэг те. Тэр энэ талаар одоо таны бодол ер нь ямар хаа манай нийгмийн энэ одоо ёс зүй ер нь хэр байна вэ? Гэхдээ яг хуу одоо орчин үед бол энэ мэдээлэл технологи одоо хөгжөөд, тийм ээ. За тэгэл дүрсээр ямар нэгэн одоо аудио ч гэдэг юм уу дуун одоо хэлбэрээр бол төвхтэй маш хурдан болчихлоо шүү дээ. Хуучин дээр үед ч гэсэн одоо тэгэл хүн бүхэн одоо өөр өөрсдөө одоо ингээл дэвэлгээл магтах тийм үйл явц бол явагдаж л байсан шүү дээ. Тий. Тэгээ өөрийгөө л одоо магтуулах гол өөрөө сайн хүн болох гол ингээл яваад гол тийм л дээ. Тэр бол нэг тийм их муу биш байх гэж бодож байна л да. Гагцхүү тэр цаад тухайн одоо хүний зорилгоос л хамаарах байх. Тий. А тэгэл дараа нь одоо ингээд л амиа бодолд ингээд явчих юм бол олонд одоо тусгүй юм болно шүү дээ, тийм ээ. Тийм ёс зүйгүй л одоо юм болно. Тэгээ ингээд бас нэг зүйлийг дурдж хэлэхэд бол манай одоо энэ буддистүүд ялангуяа одоо Далай багшийн одоо зүгээс бол шашнаас ангид ёс зүй гэдэг нэг ийм сэдэв хөнддөг. Энэ бол дэлхийд даяар их түгсэн одоо ийм л юу л дээ. Нэр том ялдаа. Тэгээ энэ юу гэсэн үг юм бэ гэхлээр энэ дээр бол маш олон зүйл одоо харагддаг. Ёс зүйтэй хүн гэдэг бол заавал одоо тийм ээ шашин ном одоо үздэг, түүнийг дагадаг хүний хийх ажил биш ээ. Тий. А бид энгийн одоо энэ 21-р зууны одоо ийм улсууд шүү дээ, тийм ээ. Бидэнд ч гэсэн бас одоо ёс зүй хэрэгтэй байна. Тэгэхэд заавал одоо ингээд бурхны шашинтан болж ээч гэдэг юм уу, тийм ээ. Эсвэл одоо Христийн одоо номлолыг дагаж ээч гэдэг юм уу. Ингэж ээж л хүн одоо нэг номхроол ёс зүйтэй болоод ингэнэ гэсэн одоо зүйл ерөөсөө одоо биш ээ. Тийм учраас ерөөсөө одоо энэ дотор одоо байгаа ялангуяа одоо бурхны сургаал дотор байгаа ёс зүйн одоо хэрэгтэй одоо онолууд шүү дээ, тийм ээ. Тий, эднүүдийг л амьдралдаа зүгээр л одоо хэрэгжүүлчих л гэдэг байхгүй юу. Тий, одоо та заавал одоо бурхны шашинтан байх одоо албагүй. Гэхдээ энийг л хэрэгжүүлчих. Тэгээ энэ бол маш энгийн элементүүд байгаа байхгүй юу. Юу гэхлээр амьтны амь тасалж болохгүй, хулгай хийж болохгүй, худал хэлж болохгүй ч гэдэг юм уу, тийм ээ. Ингээл нэг 10хан зүйл тодорхойлцсон. Энийг л та хэвшүүлчих. Тэгэх юм бол тэгэл одоо энэ чинь ерөөсөө бидний энэ одоо амьдрах одоо энэ одоо орчинд бол аз жаргал одоо ингээл аяндаа л одоо би бол ундраад гараад ирнэ гэсэн юм санаа байхгүй юу. Тэгээ тийм одоо зүйлийг бол одоо ялангуяа одоо Далай багшийн одоо зүгээс бол энэ дэлхийн одоо хүн төрөлхтөнд дэвшүүлсэн санаа энэ байхгүй юу. Тэгэхээр одоо энэ юу одоо хэлж байна гэхээр энэ нийтлэг, тийм ээ, хүн төрөлхтөн аваад ингээд өөртөө амьдралд авахудаа соёлд хэрэгжилчихээр ийм ёс зүйн одоо ийм тулгамдсан одоо энэ нэг асуудал байна шүү, тийм ээ. Энийг шийдчих ийм зүйл байна. Тийм учраас эндээс аваа хэрэглээч л гэдэг байгаа байхгүй юу. Тэгээ тийм санаа шүү. Тэгэхээр монголчууд бол хуучин уламжлалаасаа бол бурхны шашинтай улсууд шүү дээ, тийм ээ. Бидний өвөг дээдс бол агуу одоо тийм соёл одоо энэ шашныг тээж ирсэн юм улсууд байхгүй юу. Тэгээ бидний энэ одоо амьдрал, одоо энэ харилцаа, энэ хэл яриа одоо энэ дээр бол дандаа илэрч байдаг зүйл байхгүй юу. Тэгээ энийг л одоо эзэн болоод авч байгаа. Тийм тэгэх юм бол та нар заавал одоо бурхны шашинтан байхад албагүй ийм л зүйл. За тэгээ мөн дээрэс нь салбар одоо бүр энэ, тийм ээ. Улс төрчид байна уу? Одоо багш байна уу? Тийм ээ, инженер одоо байна уу? За танай одоо тэр нягтлан бодогчид байна уу, тийм ээ? Бүгд л одоо тэр одоо энэ ёс зүйг амиа одоо хувиа одоо хичээдэг одоо байдал ч гэдэг юм уу. За тэгэл одоо энэ ёс зүйн тодорхой одоо хэмжээний энэ үзэл баримтлалууд байна шүү, тийм ээ. Энийг л нэг бүрчлэн ингээл одоо аваад хэрэгжүүлчих юм бол тэгэл одоо болчихно. Тэр бол танай одоо мэргэжлийн онцлог одоо шинж тэмдэг одоо ингэж агуулагдсан ийм ёс зүйн одоо ийм зүйл бий болчихж байгаа байхгүй юу. Би тэгж л бодож байна. Мэргэжил бүхэн өөр өөрийн онцлогтой. Таны мэргэжлийн ёс зүй, ер нь мэргэжлийн ёс зүйг та хэрхэн үзэж байна вэ? Хэрхэн тодорхойлох вэ? Тийм. Тийм, мэдээж бол мэргэжил бүхэн өөр өөр гэсэн одоо онцлогтой, тийм ээ. За тэгээд одоо тэр мэргэжлийнхээ одоо ур чадвар одоо энэ зүйлийг бол нийгэмд гаргаж байна шүү дээ. За тэгэхэд бол мэдээж одоо тодорхой хэмжээний одоо мэдээж өөр өөр гэсэн одоо ёс зүй энэ үзэл баримтлалыг бол барих нь бол мэдээж зүйтэй л байх л даа. Тэгээ ялангуяа одоо би бол өөрөө одоо лам хүн, тийм ээ. Лам хүний одоо ёс зүй гэхлээр одоо яг ерөнхийлөн одоо авч үзэх юм бол аливаа зүйлд бол одоо хандахдаа амийн хувиа битгий хичээ. Тэгээ бусдад одоо аль болохоор туслахыг одоо эрмэлз, тийм ээ. А үнэхээр тусалж одоо чадахгүй одоо хүрэх юм бол тэгээ битгий хор хүрэг. Тэгээ хор бусдад одоо хортой хөнөөлтэй ийм одоо тийм үр дагаврыг бол битгий л одоо ингээд тарьж одоо бай л гэсэн л ийм л одоо зүйлийг бол бид баримтлана шүү дээ гол нь. Тий. Яг түн шиг одоо нягтлан бодогч гэдэг юм уу, инженер ч гэдэг юм уу, тийм ээ. Энэ одоо хүмүүс бол мэдээж одоо нийгмийн одоо сайн сайхны тусын тулд одоо ингээд ажлаа одоо хийх одоо хэрэгтэй. А тэгээ нийгмийн одоо сайн сайхан одоо биш одоо урвуу одоо орсон, тийм ээ, одоо нийгэмд одоо ингээ хор хөнөөлд учруулах тийм одоо зүйл бол шударгаал татгалзах хэрэгтэй. Танд хэдий ашигтай байсан ч гэсэн, тийм ээ, эд мөнгө ч гэдэг юм уу, нэр хүнд ч гэдэг юм уу, ол зонг ч гэдэг юм хэдий ашигтай байсан гэсэн татгалзаж одоо ингэж л одоо чадах юм бол энэ бол жинхэнэ тэр мэргэжлийн одоо ёс зүй бол үүн дээр л харагдана гэж би ингэж ойлгож байна. Одоогийн нийгэм их стресстэй байна л даа. Одоо түгжрэлд стрессж байна. Одоо ингээл төрөл бүрийн гадны хүчин зүйлээс болж бид нар стрессж байна. А энэ стрессээс ер нь ангижрахын тулд ч юм уу те энийг ёс зүйд ер нь яах ёстой гэж үздэг юм болоо? Ёс зүйн ухаанд уу? Ёс зүйн ухаанд тий. Тийм. За ер нь бол яг зүгээр одоо бодитын гүн ухаанд бол одоо энэ стрессээс ангижрах одоо гол арга зүй бол бясалгал юм а гэж үздэг байхгүй юу? Бясалгал дотроос нөгөө сэтгэлээ төвлөрүүлэх одоо бясалгал, тийм ээ, төвлөрүүлэх тэр одоо бясалгал бол энэ олон янзын одоо бодол одоо стрессээс салж байна. Одоо бид чинь яагаад одоо стресстэй байна гэхлээр маш олон зүйлийн юмыг тал талд нь ингээ бодож штэ, тийм ээ. Болсон болоогүй өнгөрсөн одоо ирээдүйн тухай ингээд ийм олон одоо бодлууд одоо бодоод за тэгээ түүнээсээ одоо авч байгаа л нэг тийм одоо юу гэх юм да одоо нөлөөлөл гэх юм уу, тийм ээ, үр дагавар гэх юм уу, нэг тийм болоод за тэн дээрээсээ бол одоо бид нарт нэг ийм стресс гэж ийм юмд ороод байна гэж үзэж штэ. Тэгэхээр орчин үед бол энээс одоо хэрхэн яаж одоо ангижрах вэ гэдгийг бол манай энэ бурхны одоо буддийн гүн ухааны одоо бясалгал дээр одоо үндэслээд орчин үеийн одоо нөгөө эрдэмтэд, тийм ээ, Оксфорд тэгэл одоо иймэр их сургууль гэх мэтчлийн гадны энэ одоо эрдэмтэд бол маш олон тийм одоо төрлийн бясалгалыг одоо хэрэгжүүлж байгаа. Жишээлбэл одоо mindfulness гэдэг. Тий. Энэ бол ямар одоо бясалгал вэ гэхлээр ерөөсөө сэтгэлээ төвлөрүүлэх бясалгал байхгүй юу? Маш олон зүйлд ингээд сэтгэл ингээд тэнээд байхгүй. Сэтгэлээ нэг дээр одоо төвлөрүүлээд. Тэгээд өөрийнхөө одоо ажил одоо мэргэжлийнхээ одоо чиглэлээр ингээ ажиллах юм бол илүү их одоо үр дүнтэй, амжилттай байна гэсэн ийм зүйлийг одоо яриад байгаа юм. Тэр судалгаа ч байна. Тэгээ энэ одоо бясалгалуудыг бол баруунд эхлээд одоо яаж хөгжүүлсэн бэ гэхлээр эхлээд эмнэлэгт өвчтөн дээр хэрэгжүүлсэн туршилтаар хэрэгжсэн байдаг байхгүй юу. Тэгээ өвчтөнд одоо юу гэдгийг сэтгэлийг одоо ингээд тайтгаруулаад төвлөрүүлээл, тийм ээ. Өвчтөй одоо хоёр ижил одоо өвчтөй хүнд. За нэгэнд нь бол одоо эм өгөөд л, за нөгөө хүнд бол ерөөсө төвлөрүүлээгүй гэдэг юм орхино гэдэг юм уу, тийм ээ, ийм одоо маягаар туршилтаа үзээд тэгээд өвчнийхөө одоо эсрэг эм угаагүй. За тэгээ эм угаасан, эм угаагүй мөртлөнгөөсөн сэтгэлээ төвлөрүүлээл ингээд ийм бид бясалгал одоо хийж ирсэн одоо хүний нөгөө өвчний эдгэрэх одоо үе шатын тэр үр дүн бол маш сайн байсан байхгүй юу. Тэгээ энийг одоо олж одоо мэдчихээд за энэ одоо их үр дүнтэй байна гээд. За тэгээд түүний одоо дараачаар бол ингээд цагдаа цэргүүд рүү орсон байна. Тэгээ цагдаа нар ч маш их стресстэй шүү дээ. Тийм ээ, нийгэмд бол маш хүнд одоо ийм зүйлүүдийг л одоо үүрч яваа юм асуудал шүү дээ. Тэгээ цагдаа руу одоо ороод ингээд үр дүнтэй болоод за тэгэл одоо ингээд цаашаа ингээд явсан л та. Тэгээ энэ одоо явсаар одоо байгаад одоо орчин үеийн одоо энэ сошиал энэ юунд тоглоомд донтож байгаа ч гэдэг юм, энэ хүүхдүүд рүү орсон. Тэгээ хүүхдүүдийг одоо хэрхэн яаж одоо төлөвшүүлж энэ тоглоом, тийм ээ, энэ гар утасны одоо хэрэглээнээс одоо салгах вэ гэдэг энэ одоо зүйл рүү одоо ороод одоо ингээ хэрэгжиж явж байгаа ийм одоо зүйл. За одоо энэний одоо гол одоо эх сурвалж нь бол тэр буддийн гүн ухаанд байгаа сэтгэлээ одоо амарлиулан оршоож одоо бясалгах одоо буюу випашна гэж ярьдгийн. Тэр одоо бясалгал дээр төвлөрсөн нэг ийм юу байгаа байхгүй. Гэхдээ тэнд бол шашин ярихгүй. Тэнд бол хүний л одоо тэр сэтгэлээ хэрхэн яг яаж төвлөрүүлэх вэ гэдэг л гол одоо тийм тактикуудыг л ярьж байгаа ийм бясалгал байхгүй юу. Одоо олон бодлоос чухлыг Тий, чухлаа нь л одоо гол одоо бодол дээр төвлөрөөл тэгэл ингээл одоо явах. Ер нь олон бодол бол одоо ерөөс энэ маш их стресс төлж байгаа. Одоо орчин үед бол бид үзэж харах, сонсох одоо ийм юм чинь маш их болчлоо шүү дээ. За энээс л одоо ингээ өөрийгөө ингээ ангижруулж авчих, тийм ээ. Эерэг юмнуудаа бол одоо сөрөг юмнуудаа гаргана гэсэн үг шүү дээ, тий. Тэгээ ийм одоо бясалгалын одоо хөтөлбөрийг бол манай Жавсантан эрхлэн явуулдаг шүү. Тий. За тэгээ энэ одоо хөтөлбөр бол маш олон одоо хэлбэртэй байгаа. Mindfulness гэж байгаа. За мөн одоо MRO гэх сургуулийн CBCT гэдэг тэр өөрийгөө энэрхүү илүү тий. Тийм одоо бас одоо бясалгалтай байгаа. Хаврын адаг сарын шинийн нэгний өдөр нийгмийн цангаа болсон энэ том сэдвээр ярилцахаар ирсэн танд баярлалаа. Бидний урилгыг хүлээж аваад алтан цагаа бидэнд зарцуулсанд баярлалаа танд. За баярлалаа.